Дэлхийн бүрхэн суугаа монголчуудаа Эрч буу хөхлөө жилийн мэндийг та бүхэндээ өргөн төвшүүлье. Эрч буу энэ жил маань элбэг хангалуун, эрүүл мэндийн аз жаргал, ашид юу бүхнийг та бүхний гэр орон, амт нөхөд, айл хонор болгонд авчирсан ийм сайхан жилийг байх болцгоо. Ер нь луу жил улс орон, хүн зон, гэр оронд их сайн эрэг өөрчлөлтөд авчирдаг ийм жилүүд гэж хөгшид өгүүд ярьдаг. Ингээд ирж байгаа энэ жилдээ та бүхэн минь сар шиндээ сайхан шинэлж, өнөр өтгөн, баяр баясгалантай, баяр цэнгэлийн дээдийг хүртсэн энэ жилүүд байх болтугай гэж та бүхэндээ хүсэн ёроё. Та бүхний минь юу сонсон 9 цагийн хүсэл үргэлжид биелж байх болтугай.